Шүү дээ. Йоо, юу байцгаана? Йоо йоо, юу байцгаана Энд чи гана алтайг хосоо баясаа байна. Мол reaction. Энд чи бас Young Mob шинэ уран бүтээлээ толилуулах гэж байна. Яг дуулаад яг ингээд амна гэсэн. Тийм ээ. Юуны өмнө бас гэхдээ энэ удаагийн манай reaction дээр хамтарч ажиллаж байгаа би өөрөө байна. За, манай ивээн тэтгэгч Гана. Дасгалаа нэг ТДБ тий. Тий. 45 70 83 2. За, Алтайг ахаар сонин сайхан бас юу байна да тий. 50 да. Одоо та reaction-аа ер нь санасан юм уу? Яг санаагүй юм уу? Яг Тэрийг зүгээр ярилцлагын нэвтрүүлэг болсон. Яг reaction хийх гэсэн чи үзсэн чи харин нэг коммент уншлаа. Алтайг авчир гэсэн байхаар. Тэгэхээр би коммент уншаад хүрээд ирлээ. Харин тий. Баяр хүргэе хийж чадлаа. За, гоё хэлээд байгаа. Тэр чинь бас Тэр чинь биелээд байх юм биш үү? Аа. Надад тэгвэл бенз авч өгөх гэж байхгүй. Яг тэр Гэхдээ өмсдөг бенз биш гэж унадаг. За, тэгээд ямар ч байсан гоё reaction-ыг үзүүлэх байхаа. Аймар юм итгэл аймар өндөр хүлээлт мүлээлт өгөөш. За, Алтайг ах өндөр хүлээлт тавьж байгаа шүү дээ. Битгий хүлээлт тавиарай. Одоо харъя. Аа шагаа. Заавал нэг юм гаргахгүй бол бид хоолноос идэхгүй гэлөө. Хойно хоол хийж байгаа маа. Тэр араншинтай юм бэ. За, яг За тавья, одоо энэ чи одоо үг олдож Дэмбэ гэдэг дуу байна. Клипний юм. Дуучин Баатар болон Буган. Харин тийм. За, MCS ерөнхий тэтгэгч а tech гинэ. Tech Back MCS Software Group гэж байна. Мангар дуудлагагүй ихтэй. Централын нэвтрүүлгийн дуу гэдэг байгаа шүү. Монголын амт гинэ. Үу. Оо тэгснэ Монгол swag. Вау. Энэ бас TikTok ах хүн шүү дээ. Ямар Шинэхэн нэрсэн шимэн сар. А тийм үү. Энэ хипхоп бүр яг энэ юу болчлоо шүү те. Энэ ах чинь Гоё. Номадик Ардын хипхоп болцсон. Тэ Монгол ардын хипхоп. Угаасаа тэгээд тусдаа жанр хөгжүүлэх ёстой байлгүй дээ одоо тэгээд амьдарч байгаа соёл нийгэмтэйгээ авцалдах зүйл нь учраас те. Тэ. Тэгэхээр бүх улс болгонд л тиймэрхүү байдаг үлээ дээ л гэж бод. Олон долоон бооцоо найман Цэгэр дэлтэх үү. Ратабаз байсан уу? Таваз баяраа. Баяра комедиан уу? Таваз ах баяраа тэгээд очиж үздэг. Тэр хэзээ байсан юм аа. Аа. Тэгээд чинь Аа, нөгөө тэр дэлхийг нэвтрүүлгийн дуу гэдэг байгаа байхгүй. Наадлынх онхоо шүү эсвэл асаашээр юу? Дэлхийг тойрох. Вазаа юу? Тий, вазаа. Тэгээ Ваза. Баруун талынх нь уу? Баруун гар талынх нь уу? Би тэр голынх нь. Голынх нь Ваза. Аа тийм байна уу. Би наад талын хүнийг л яриад байна л да. Би цаад талын хүний эхлээ мөөжи гэж бодсон байхгүй. Нэг хараад юм бэ. Өмнө би бас тамгын юм байна. Тэр дүрс аймар гоё байсан те. Яг л Аа, өвгөний юм уу? Юу ярих вэ одоо? Тийм үстэй. Бид нар зөндөө харсан шүү дээ. Чи угаасаа хүлээн зөвшөөрөгдсөн та үстэй угаасаа. Аа за энэ хэсгийг Гэтэ писта гэдэг юм. Алгаа. Тэ юу ярих вэ Тэгээ ер нь одоо? яг энэ дууны яг утгыг нь ойлгоодсон чинь гэхдээ яг тэг санаж байна. Энэ одоо ингээд централ телевизийн нэг нэвтрүүлгийн дуу гэж байгаа байхгүй юу? Аа, Тэгэхээр тийм яг нэг юм рэп тийм биш юм нэг тийм хипхоптой нэг тийм холбоотой нэвтрүүлэг гаргаж байгаа байх та. Тийм үү? Ер нь дэмбэ гэдэг чинь өөрөө Утгыг нүгийг хараад хагаад гэхдээ тэг санагдахгүй байна одоо. Дэмбэ гэж мэдээ яг хөө. Дэмбэ гэдэг тийм нөө нэвтрүүлэг явах гэж байгаа юм бах та. Би бол яг зүгээр сая Ямар ардын нэвтрүүлэг юм? уламжлалын бас нэг юм Яг үүн дээр шараа бас хийлээ. барьбал барих хүн байвал барьчаарай олон юм байна. Рэп дэмбэ мэдхүү хөө. Барьсан барь. Тий нэрээ яриад байгаа юм байхгүй угаасаа. Зүгээр сайхан баталцгаая гэж. Гэхдээ надаа ярих юм байна гэж байна. Яг тийм нэвтрүүлэг. Юу байна да амьдрал Би сайн уу? Мөөжигийн харин сая сүүлд бичсэн гурван дуунуудыг ерөнхийдөө Хип хоп culture. Бас цацагдахаас өмнө сонссон уу? Тийм хүн сонсгосон гэж. За энийг хасъя гэж. За угаасаа тэгэл тэр өдөр таарсан шүү дээ Мөөжи. Тэгэл бичүүлчихэл явж исэн юм. Олон. тийм нэвтрүүлэг гаргана. Монголын амт. Энэ юу юм биш үү? Тэгээд яг нэг нэг бадаг явбал дуусчлаа тийм ээ. Ladies only, baby and drill гэнэ. Шууд үргэлжлүүлэх юм уу? Шууд над дээр Би энийг бол үзээгүй. гараад ирж байгаа юм Би ч гэсэн үзээгүй. Наад шууд өөрөө л гараад ирлээ шүү. Тэгвэл одоо За үзье ёо ёо. За тэгээ. Шууд явъя. Өмнөх дээрээ дүгнэлт энэ тэр байхгүй. Өмнөх дээрээ дүгнэлт хийчихье л дээ одоо. За. Өмнөх дээр одоо яг бид нар одоо юу гэж дүгнэх вэ дээ одоо тийм үстэй. Үнэхээр гоё клип байна, гоё дуу хийсэн байна те. Сүүлийн үед гэхдээ угаасаа яг манай Монголын яг ийм рэпперүүд их Монголынхаа хүүхд хүүхд олон зүйлс сурчилсан. Одоо угаасаа Хип хоп shit-үүд хийж штэ. Хип хоп Ингэсэн баха ер нь бол яг хип хопоо ерөнхийдөө бол ингээд сураад ингээд ойлгонгуут оо за би ойлголоо. Одоо тэгвэл би эх орныхоороо тэ эх орноороо бахархаж дуулъя те. Бид нар юу үзүүлэх гоё юмтай гэлээ те. Бид нар чинь бас тийм нөгөө нэг доогуур зиндааны улс биш байх бас те хамгийн гол нь. За тэгвэл одоо дараачийнхаа юу мөвжи ялчүрэг. Аа тийм мөвжи ялчүрэг. Оо. Сая гинт хэлээ. Угаасаа хамт мөвжи байгаа. Нөө бидний нэг мөвжи ялчүрэг гэж нэрлэдэг байхгүй. Шууд хан өрөмддөг тэр хэл. Моны хамт сууч уу? За Моны ах ирсэн байгаа. Моны орж ирлээ араас шууд. Өргөжлөн Baby Nine хамааг бас үзгээд шууд автоматар гараад ирж байна. Baby на. Drill. За Baby Nine-ийн drill. Do, what? Бүгд би надад олж өнгийн. Яагаад гэж busy гэж шүү. Тийм. Тэгэхээр угаасаа хэн ч студи рүү халдаж чадахгүй гэсэн үг юм. За энэ гэхдээ удлаа байна те. Subtitle яг өөрөө яг оруулаагүй байна те. Тийм. CC оруулах. Тэгэхээр CC оруулахад бас хэрэгтэй байдаг шүү. Зарим хүмүүсийн үгийг ойлгох. Манай Baby Nine чинь Хосоогийн crush байсан. Байсан. Байсан гэж хэлэх зүйтэй тийм ээ. Дэлхийгээл дэлхийгээс өөр нэгэн гар гэрэс мэлтийгээл бас биелийгээл ая нэгсийгээл харсан мөгөө доошогоо мэхийгээл мөрцөлхийгээл нар тайлж нүүцэлэхгүй хүү миний шинэ үний зураг Нөхцөглөхгүй хөх гэсэн юу ч юм. Тэгээ үгийг нь ойлгох гээд аймар хэцүү заа. Арай аймар хурдан үглэх юм аа ёо. Яг Хэд хэд удаа сонсож байгаа л яг ойлгох юм те. Flex тэ. Ямар ч байсан би ингээ deal хийж гин та нар бол үнэгүй авсан юмнуудаа reel хийж гин л гэж шүү дээ. Над руу diss хийхгүй шүү. I'm busy. Ажиллаа хиймээ л гэдэг чинь. Тэгэхээр сэний хүүхдээс рүү хураад байлаа. Одоо яг хэсэг. За. Засвар тайлж нүүцэлэхгүй хүү Нөхцөлөхгүй хөөх гинэ. Нэг юм л нөхцөлөхгүй. Ямар тийм. Трон тааруулан Гарын авыг хөө төв засвар тайлж нүүцэлэхгүй хүү Ямар аавын хөө ямар яахгүйгээр нүцгэлэхгүй хөх. Нүцгэлэхгүй хөх нь юм уу хөх юм уу? юу? А за мэдэхгүй мэдэхгүй одоо ингээд үг нь орж ирэхгүй болохоор чи мэдэхгүй байна. Миний ард бүгд би надад орлуул чам руу өнгийн ажил үр дүн би хоёрын хооронд биш гүн хийнэ. You get your fucking work done. This Mongolia no Hong Kong. 장소 많아서 안정 똑같이 하지 완전 хүн байж Бүгд Хэрэгтэй шүү дээ. Тийм. Энэ орон зай байж шүү дээ. Ганц бага ганц дүр нь одоо тий. Тэнгүүтээ сая яг Уян нараа контр чин залуу юм шиг. Counter Strike 1-6 дээр яг ийм залуу байж тээ ийм нүдтэй те. Нэг гар нь буу юм биш үү. Ёо. Пам пам. Bad bitch юм уу? Baby Nine-гийн хүмүүс пам пам. Ер нь бол ер Nicki Minaj тэр хэн Cardi B ч одоо bad bitch төрлийн нэг тийм. Тийм би бол Baby Nine тэгж л бодоод байдаг шүү дээ. Гэтэ яг bad bee гэдгийг одоо таад юу гэж ойлгож байна? Яг тэгээд одоо ингээл ингээд twerk ингээл аа чиний мөнгө надад хамаагүй шүү би өөрөө мөнгө олчихно. Яа бодлоо мэдэхгүй. Гэтэ яг ер нь бол жоохон ийм магтсан байртай юм шиг. Одоо ийм мундаг те ийм Би ямар ч лаг шүү те. Та нар бол суг шүү гэх бас. Тийм тэр утгаараа. Их үү? Тийм нэг юм хинээс ч хамааралгүй нэг юм юу гэх юм уу те. Нөгөө муу гэ. Тэр чинь наа чинь муу гэсэн үг биш юм биш үү? Baby Nine хип хопын энэ яриа бас байна. Юун дээр Гүнсарын нэг хамт орсон дээр тэгсэн байсан. Юу л үерхсэн гэж ярихад чиний орлого дэндүү дор байна. Дагуулж явсан охид чинь гар царайнаасаа бор байна. Йоо. Тэр бас л аймар. Бас энэ дуу гараад хосоо crush лаа бас байсан байсан. Үгүй. Crush гэж ярихад чиний орлого дэндүү дор байна. Йоо. Crush лахад хүртэл дээшээ орлоготой байх хэрэгтэй. Яа. 100 саятай байж ижил Crush лахад орлого нь хүрдэггүй шээ. Би зүгээр crush лахдаа гологдчихийд шээс. Дансны доод үлдэгдэл нь 100 сая байх хэрэгтэй. Йоо. Ядчил гэж шээсэн. Би бол crush лах юм. Үерхэд тэр. Яа. Үерхэд тэрбум юм байл үү дээ. Crush лаад. Гэтэ би энэ тоог зохиосон юм аа сая. Гэтэ энэ хүн хэлээгүй шүү дээ чи. Аа үерхэд тэрбум юм. Тэр гээд энэ аймар үлгэж авч энэ те. Йоо. Яг бүгд юм юу тогтоогоод Зэрэгэлтэй. Амар шүү. Энийг бас би хусч чадах юм байна гэж харчвал бас амар шүү. Надад орлуул чам руу өнгийн ажил үр дүн би Надад орлого чам руу өнгийн гэж. Өнгийн би та хэд өнгийлөнгөөр байна. Ардмар санагдчих. Тийм онгорхой байж байдаг те. Ингээл өнгийг харждаг гэдэг шээс. Өнгийн гэдэг нь ямар ч утгаар. Зөв хүн өөртөө утгаар л болж байна. Би бол Гэхдээ яг нь хипхоп үүднээс бол бүр амьдрал руу нь өнгийн шүү те гэсэн утгаар хэлж байгаа те. За гоё дуу хийсэн байна. Баяр. Юу манай чиг шиг. Танаа бэби нь яасан гинэ? Аав нь бас рэпер те. Тийм штэ. Юу лээ. Ямар ч сан аав нь рэпер гэдгийг тэрээ сонсч ирсэн юм байна. Тийм билээ. Би сайн мэдэхгүй юм. Моны ах ашгүй юм ярьлаа шүү. Телефон байж болгосон хоёр. Түрүүнээс хойш ярих. Яг дуу дуусчих зүгээр микрофон өгөөш шүү. Тэгээ саяны дууны хувьд юу гэж бодож байна даа? Хоёр дууны Сая зүгээр өнгийн гэж тэгсэн шүү дээ. Тийм. Өнгийн гэнгүүт нөгөө юу яадаг шүү дээ. Ингээ юм руу ингээд өнгийгөө хардаг шүү дээ. Тэнгүүт нөгөө ингээд дээрээс харж байгаа би дээр ч юм байгаа ч гэдэг утгатай ч юм тийм. Аа бас тийм байна те. Ер нь бол яг тэгж л илүү яг утга нь орж байна. Юу ярих вэ? Гоё хэлээ шүү. Тийм. Би бол baby над их дуртай. Эмэгтэйчүүдээс угаасаа сайн штэ. Гэхдээ би зүгээр юмыг тийм инээдтэйгээр нь харахыг хүсдэг болсон билээ. Тэгэж бас худлаа хэлж ин хүмүүсийг инээлгэхийн тулд өөрийгөө ингэж зовоож байгаа шүү. Заавал нэг юмтай байдаг те. Би Заавал нэг Baby нагийн дуу сонсдгоо. Дээрээс чи өнгийж байгаа баярлалаа. Ажил үр дүн би хоёрын хооронд биш гүн хийнэ.